За та бүхэнд өглөөний мэд хүргэе. Энэ Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлд 2016-аас 18 онд ажилласан тухай мэдээллийг уг нь өнгөрсөн жил та бүхэнд хийхээр төлөвлөж исэн боловч бас ажлын боломжоос шалтгаалаад 19 онд багтаж чадсангүй. Тэгээд ямар тач хожимдоогүй дээрээ энэ оны эхэнд та бүхэнд энэ талаар мэдээлэл хийх нь зөвхөө гэж бодсон. Энэ хүний эрхийн зөвлөлд бид нар яагаад элсэх болсыг ямар бодлогын шийдвэр ардна байсан гэдэг талаар би эхлээд товчхон ярив. За та бүхэн бол бүгдээрээ мэдж байгаа 2006 онд хүний эрхийн зөвлөл байгуулагдсан. Өмнө нь хүний эрхийн хороо гэж байсан. За 2006 онд тухайн үед явагдчихсан нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд явагдчихсан шинжилгээний хүрээнд ерөнхий нэрийн бичгийн дарга Кофи Аннаны санаачлагаар хүний эрхийн угаасаа нөбийн үйл ажиллагааны тулгуур 3 чиглэл байгаа. Энэ бол улс төр аюулгүй байдал, хүний эрх, мөн эдийн хөгжлийн асуудал гэж байдаг. Улс төр аюулгүй байдлын асуудлыг бол нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл хариуцдаг. Хөгжлийн асуудлыг эдийн засаг нийгмийн зөвлөл хариуцдаг, экосок гэж бид нар ярьдаг. Харин хүний эрхийн асуудал бол хорооны хэмжээнд явж исэн. Тэгээж бас тэр үед ер нь хорооны үйл ажиллагаатай холбоотой нэлээд хатуу шүүмжлүүд гарч исэн. Үүргээ сайн гүйцэтгэж чадахгүй байна гэсэн зарим олон гишүүд бас нүүбийн олон гишүүд энэ хороонд орж ажиллах нь ач холбогдолгүй юм гэж үзэжсэн учраас энэ хорооны үйл ажиллагааг шинжлэх статусыг нөгөө хоёр бүтцийн адил зөвлөлийн хэмжээнд хүрэх зүйтэй гэж ерөнхий нэрийн бичгийн дарга үзээд ингээд хүний эрхийн зөвлөлийг 2006 онд байгуулсан юм аа. За энэ товчхондоо хүний эрхийн зөвлөлийн үйл ажиллагаа нь дэлхийн дахинд хүний эрхийг хамгаалах, хөхүүлэн дэмжих, хүний эрхийн зөрчлийг арилгах, чадварыг бэхжүүлэх, техникийн тусалцаа үзүүлэх замаар нүүбийн гишүүн орнууд хүний эрхийн олон улсын гэрээгээр хүлээсэн үүрэг хариуцлагаа биелүүлэхэд дэмжлэг үзүүлж, сайн туршлагын түгээж, хүний эрхийн чиглэлээр улс хоорондын хамтын ажиллагааг дэмжихэд чиглэдэг юм аа. За Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, гадаад бодлогын үзэл баримтлал Монгол улс орныхаа аюулгүй байдлыг улс төр дипломатын аргаар хангана гэж заасан. Монгол улсын тавцанд олон улсын байгууллагуудын хүрээнд идэвхтэй ажиллаж мөн олон улсын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд өөрийн хувь нэмрийг оруулахыг тодорхой заасан. За манай хүний эрхийн зөвлөлд ажиллах болсон бодлогын шийдвэр бол энэ хоёр баримтчид дээр тулгуурласан. За мөн үүний дээр 2011 оны 5 сард Улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос засгийн газар хандаж үүрэг чиглэл өгсөн байсан. Энэ юу вэ гэхээр олон улсын хамтын нийгэмлэг, нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын бусад байгууллагын үйл ажиллагаанд дах Монгол улсын бодит оролцоог тодтогох, цаашдын зорилтын талаарх дунд болон урт хугацааны стратеги чиглэлийг бий болгох. Тэгэхдээ нүүбийн аюулгүй зөвлөл, хүний эрхийн зөвлөлөөр гишүүнээр ажиллах, боловсон хүчний чадварыг бэхжүүлэх, шаардлагатай хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр ажиллаа гэсэн ийм чиглэлийг засгийн газарт их улс хурлаас өгсөн юм аа. Тэгээд энэ бүхэн дээр үндэслээд гадаад харилцааны сайдын зөвлөл 2012 оны 1-р сард энэ Монгол улс 2015 онд болох хүний эрхийн зөвлөлийн сонгуульд оролцож нэрээ төвшүүлэх нь зүйтэй гэсэн шийдвэрийг гаргасан. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөл бол 47 гишүүнтэй. Нүүбийн бүх улс орнууд энэ зөвлөлийн гишүүн байх боломжтой. Гишүүн болох бас өөрийн гэсэн тодорхой процесс шалгуурууд байгаа. Нэгдүгээр 47 гишүүн маань газар зүйн болдогч хуваарлалтыг газар зүйн дэгш хуваарлалт төлөөлөх ёстой. Мөн тухайн улсаас хүний эрхийг дээдлж хамгаалахын төлөө явуулж байгаа үйл ажиллагаа олон улс бүс нутгийн хэмжээнд хүний эрхийг хамгаалах, хөхүүлэн дэмжих үйл ажиллагаанд тухайн улсаас оруулахаар амлаж байгаа сайн дурын үүрэг амлалт их чухал байдаг. Тэгээд ерөнхий ассамблеийн чуулганы 192 гишүүний наандаж ердийн олох гэдэг байгаа. 97 улсынх нь төлөө саналыг авснаар энэ
байгууллагад гишүүнээр орд юм аа. Монгол улс газар зүйн тэгш хуваарлалтыг одоо хангах үүднээс Азийн бүлгээс нэр дэвшсэн. Мэдээж Монгол улс Азийн орн. Азийн орнуудад бол нэг 13 суудал ноогддог. Тэгээ жил болгон нэг 4-5 суудал одоо жил болгоны сонгуулиар сулардаг. Тухайн үед 11 онд бодлогын шийдвэр гаргах үед 2015 онд болох сонгуульд бол Азийн бүлгээс ямар нэгэн улс нэрийг дэвшүүлээгүй байсан. Тэгээ ер нь бол сонгуульд одоо сонгогдох магадлал бас ямар үед их өндөр байдгүй гэхээр манай тухайн жил сударж байгаа 4 юм уу 5 суудал дээр яг 4-5 улс л нэр дэвшүүлээд ингээд одоо өөр нэмэгдэл улс гарахгүй бол өрсөлдөөнгүйгээр одоо шууд гарах боломжтой байдаг. Тэр одоо бас нөхцөлийг ч бодолцоод бид нар бас хугацаагаа 15 он гэж сонгосон. Түүний өмнө бол 13-14 оны сонгуульд бол одоо аль хэдийн нэлээд олон улсууд нэрийг дэвшүүлчихэд байсан юм аа. Гэхдээ одоо 2015 хүртэл одоо сонгуул хугацаа болох хүртэл бол Азийн бүлэгт бол Азийн улс орнуудаас нийтдээ 7 улс Монгол улсыг оролцуулаад ингээд 7 улс нэрийг дэвшүүлсэн. Тэгэхээр одоо сонгуул бол үндсэндээ нэлээд өрсөлдөөнтэй болох ийм нөхцөл бүрдсэн. Тэгэхээр манай Монгол улсаас гадна энэ бүгд найрамдах Киргиз улс, Пакистан, Лаос, Арабын Эмират, бүгд найрамдах Солонгос улс, Филиппин нэрээ дэвшүүлж өрсөлдсөн. Тэгээ ингээд 15 оны 10 сард сонгуул болсон. Монгол улс бол Азийн бүлэг дотроо хамгийн өндөр саналыг авсан. Ер нь тухайн жилийн оролцсон бүх улсуудын дотроос ер нь хамгийн өндөр саналыг авсан гэж бид нар үзэж байгаа. Нийт одоо Нобелийн гишүүн санал асуулгад оролцсон 192 оны орноос 172 улсынхаа дэмжлэгийг Монгол улс авсан. За энэ бол үндсэндээ Монгол улс ардчил хүний эрх хэрэгжүүлээг одоо хангахын төлөө Монгол улсаас явуулж байгаа бодлого үйл ажиллагаа үнэлсэн. Монгол улс өөрөө бүс нутаг дэлхийн нийтийн хэмжээнд бас өөрийн хувь нэмрийг оруулж чадах улсаа гэж олон улсын хамтын нийгэмлэг биднэрт итгэл найдвараа хүлээлгэсний илрэл гэж бид нар үзсэн. За сонгуульд мөн одоо ялалт байгуулах болсон бас нэг гол учир шалтгаан бол бид нар 12 онд бодлогын шийдвэр гаргаснаас хойш сонгуулийн кампанит ажлыг бол олон талаар өргөн хүрээнд за мөн одоо хүн хүч санхүүгийн одоо санхүү гаргаж их идэвхтэй ажилласны үр дүн гэж бид нар бодож байгаамаа. За кампанит ажлын хүрээнд бид нар юу хийсэн гэхээр сайдын зөвлөлөөс 12 онд бодлогын шийдвэр гарсны дараа 2015 оны 10 сар хүртэл бид нар ямар чиглэлээр яаж ажиллах ёстой вэ гэдэг нарийн төлөвлөгөө гаргачихсан. За мэдээллийн сан бүрдүүлсэн. Мэдээллийн сан гэдэг маань энэ хугацаанд бид нар Нүүбийн бүх гишүүн улс орнуудад одоо дэмжлэг хүсэл тавьсан, харилцсан одоо олон улсын бусад сонгуул дээр харилцсан бие бинийгээ дэмжих тохиролцоонуудыг хийсэн. Тэгэхээр хаана хинтээ ямар тохиролцоо хийвэ гэдгээ бид нар тийм нарийн бол мэдээллийн сан гаргаж ажилласан. 2015 он сонгуул ер нь нэлээд төвсөн байх үед бол үндсэндээ 192 орноос бид нар 120 орноос бол оронтой дэмжлэг харилцаа үзүүлэх тохиролцоог хийгээд байсан. 50 гаруй орноос бол ямар нэгэн хариу аваагүй байсан. Тэгэхээр харилцан тохиролцоо хийсэн улсуудтайгаа эргэж одоо яг баталгаатай үедээ нотлоготой үедээ гэж нотлох мөн шийдвэрээ гаргаагүй байгаа улсуудтай тулж ажиллах бас их зорилт 15 онд тулж исэн юм аа. Бид мөн хүний эрхийн зөвлөлд ажиллах одоо тэргүүлэх чиглэл Монгол улс ер нь хүний эрхийн ямар одоо асуудлуудаар илүү одоо анхаарч ажиллах юм бэ? Мөн сайн дурын одоо үүрэг амлалт бид нар юу авч байгаа юм бэ? Монгол улс юугаараа одоо давуу талтай юм бэ? Хүний эрхийн зөвлөлд ажилласнараа бид нар юу хийж чадах вэ гэдгээр бодлогын одоо баримтчиг гаргаж түүнийг бүх гишүүн улс орнуудад тараасан. Мөн Нобелийн хүрээнд одоо ялангуяа хүний эрхийн зөвлөлийн хүрээнд хилэлцдэг асуудлуудаар ялангуяа зарим одоо өмнө нь одоо бид нар байр суурь тодорхой болгоогүй байсан асуудлуудаар байр суурь тодорхой болгож ажилласан. За 2010 мөн 2015 онд хүний эрхийн төлөв Монгол улс дахь хүний эрхийн төлөв байдлыг хүний эрхийн зөвлөл хилэлцээд тодорхой зөвлөмжүүд өгсөн байсан. Тэгээд
зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх мөн одоо тусгай процедуруудаас өгсөн одоо өөрөөр хэлбэл тусгай илтгэгч бие даасан шинжээч нараас өгсөн Монгол Улсын засгийн газар тандж өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлэх чиглэлээр энэ хугацаанд их идэвхтэй ажилласан юм аа. За Нүбийн хүний эрхийн дэд комиссарын алба, Нүбийн ардчлалын сан, Нүбийн эмэгтэйчүүдийн байгууллагууд энэ үед бол бид нар сайн дурын бас нэлээд хэмжээний хандив өгсөн. Энэ бол бас манай коммитментийг харуулах чухал үзүүлэлт байдаг. 2012 оны 1 сараас 2015 оны 10 сар хүртэл манай одоо ерөнхий хэлэгч, ерөнхий сайд, гадаад харилцааны сайд болон бусад төвшөнд хийсэн өндөр дэд хэмжээний бүх ажилтны сэдвт бид нар энэ хүний эрхийн зөвлөлийн сонгуульд Монгол улс оролцож байгаа шүү. Та бүхэн дэмжээрэй гэсэн энэ агуулгыг оруулж өөрснийхөө бодлого байр суурийг бас тайлбарсан. За гадаад харилцааны сайдаас Нүбийн бүх гишүүн улс орнуудад удаа дараа бол цагтаал илгээж өөрснийхөө одоо энэ байр суурийг илэрхийлж байсан юм аа. Одоо энэ бүхэн бол бидний энэ кампанит ажлыг үр дүнтэй болгоход хийхэн тус нэмэр үзүүлсэн одоо ажил байсан. За бид бол улс орнуудад хандахдаа Монгол улс анхудаа хүний эрхийн зөвлөлд нэрийг дэвшүүлжээ. 2006 оноос өмнө нь ч одоо хүний эрхийн хороо байхад нь ч гэсэн одоо энэ бүтцэд бид нар ажиллаж байгаагүй. За ер нь бол хөгжиж байгаа жижиг Монгол шиг улс орнууд бол Нүбийн альва байгууллагад сонгогдож хувь нэмрээ оруулж байх ёстой гэдгийг хэлж байсан. За шудраг ротацаар бид нар ажиллах ёстой. Үндсэндээ бол бидэнтэй хамт нэр дэвшсэн 7 одоо 6 орны маань 4 нь бол одоо дор хаяж 2 зарим нь бүр 3 удаа энэ хүний эрхийн зөвлөлд ажиллаад байсан ийм улсууд байсан. Тийм учраас бид нэр одоо шудраг ротац байх ёстой гэдгийг хэлсэн. Тэгээд хүний эрхийн зөвлөлд бол бүс нутгийн мөн салбар бүс нутгийн тэнцвэртэй төлөөлөл байх ёстой гэдгийг бол хэлж ирсэн. Тэгээд энэ үндслүүд маань бас бид нарыг Монгол улсыг сонгоход бас төлөхөц өгсөн юм а гэдгийг би хэлье. За бас нэгэн одоо бүтцийн хувьд хийсэн том хөрөнгө мөнгөний хувьд одоо засгийн газраас гаргасан нэг чухал шийдвэр бол 2014 онд гадаад харилцааны яаманд энэ одоо миний ажиллаж байгаа хүний эрхийн хэлтсийг байгуулсан. Ингэснээр бол яамны бүтцэд тусгайлан энэ хүний эрхийн асуудлыг хариуцдаг бүтцтэй болсон. За мөн Женев болон Нью-Йорк дахь байнгын төлөөлөгчийн газар хүний эрхийн асуудлаар ялангуяа энэ кампанит ажлыг хариуцаж ажиллах хүний эрхийн зөвлөлд сонгогдсны дараа одоо зөвлөлийн гишүүний үүрэгт ажлыг хийхэд одоо гар бие оролцох орон тоог одоо нэмсэн. За ийм одоо кампанит ажлын ерөнхий агуулга маань ийм байсан юм аа. За бид нар энэ Нүбийн гишүүн орнуудад тараасан манай бодлогын тэргүүлэх чиглэл бол өнөөдөр яг ийм байдлаар тодорхойлогдсон. Та бүхэн харж байна. Тэгээд одоо би ярина одоо хүний эрхийн зөвлөлийн гишүүнээр ажилласан хугацаанд хүний эрхийн зөвлөлөөс гаргасан тогтоол шийдвэрүүд дээр бид нар энэ тэргүүлэх чиглэлээ гол зарчим болгож барьсан. Энэ чиглэлээр гарсан тогтоол мөн мэдээллүүдэд бид Монгол улс дэмжиж нэгдэж мөн хамтран зохиогчоор оролцсон гэдгийг энд хэлье. За хүний эрхийн зөвлөлийн гишүүнээр ингээд 3 жилийн хугацаанд ажиллах хугацаанд одоо ээлжид 9 удаагийн чуулганд оролцсон. Ер нь бол хүний эрхийн зөвлөл жилд нэг 17 хоног, жил болгоны 3 сар, 6 сар, 9 сард сарын хугацаатай ингэж хуралддаг. За 9 удаагийн энэ ээлж чуулганд оролцоод энд харж байгаа 170 гаруй тогтоол шийдвэрээр байр сууриа илэрхийлсэн. За давхарцсан тоогоор 292 удаа энэ санал хураалтанд оролцжээ. Түүнчлэн одоо манай Монгол улсыг хүний эрхийн зөвлөлийн гишүүн байх хугацаанд Сирийн өмнөд Судан, Мьянмар дахь Рохингя, Палестины эзлэгдсэн нутаг дэвсгэр болон Зүүн Иерусалимд болсон одоо энгийн иргэдийн өргөн хэмжээтэй эсэргүүцлийн арга хэмжээний үеэр олон улсын эрх зүйг зөрчсөн асуудлаар тус одоо 4 удаа тусгай чуулган хуралдсан юм аа. За энэ чуулгануудад оролцож бас холбогдох шийдвэрт нь өөрсдийн байр суурийг одоо илэрхийлж оролцсон. Манай улс одоо аливаа тогтоолоор баримтлах байр сууриа тодорхойлохдоо бодлогын тэргүүлэх зорилтууд саяны та бүхэнд харуулсан. За ерөнхий ассамблей болон 3 дугаар хороонд одоо Нүбийн гишүүн болсноос хойш хүний эрхийн асуудлаар баримталж ирсэн уламжлалт байр суурьуд гэж байдаг. Энэ уламжлалт байр сууриудаа харгалцсан. За Монгол улс бол 9 хөлний төлөвлөгөөнд 77-гийн бүлгийн гишүүн. За энэ бүлгүүдийнхаа байр суурийг нэгдсэн байр суурь хэрэгцээ тухайн асуудлаар гарсан бол энэ байр сууриудыг харгалзаж үздэг.
За хөрш улсууд одоо гол түнш 3 дахь хөрш орнуудынхаа байр суурийг харсан, тэдний тавьсан саналыг мөн харгалзаж үзэжсэн. За үндэсний болгоомд олон улсын төрийн бас байгууллагаас ч гэсэн тодорхой санал тавихад бол байр сууриа тодорхойлохдоо харгалзаж үзэж ирсэн гэдгийг энд хэлье. За хүний эрхийн зөвлөлийн тогтоол шийдвэрээр баримталсан одоо манай байр суурь нэгдэн орсон хамтарсан мэдээлэлээр дамжуулаад бол Монгол Улсын засгийн газраас хүний эрхийг хамгаалах, хөхүүлэн дэмжих чиглэлээр баримталж байгаа бодлогыг бид нэр илэрхийлсэн гэж үзэж байгаа. Энэ үдээс авч үзэх юм бол Монгол Улс хүний эрхийн олон улсын гэрээнд заасан хэм хэмжээний хүрээнд одоо дэвшилттэй бодлого, байр суурь баримталдаг орон гэдгийг харуулж нотолсон гэж манай яам үзэж байгаа. За тухайлбал би та бүхэнд тодорхой жишээнүүдийг хэлье. Одоо миний өнөөдөр та бүхэнтэй уулзаж бас энэ мэдээллийг хийх гол учир шалтгаан бол энэ байсан. Манай иргэний нэмийн байгууллагууд засгийн газраас энэ хүний эрхийн зөвлөлд ажиллах хугацаанд тодорхой бодлого шийдвэрүүд дээр ямар байр суурь баримталж, ямар одоо тогтоол дээр хамтран зохиогч болж дэмжиж оролцсон бэ гэдэг бол манай одоо цаашдын бас хүний эрхийн чиглэлээрх бодлого үйл ажиллагааны бас суур зарчим болоод явна. Бид нар өнөөдөр хүний эрхийн зөвлөлийн гишүүн биш болсон ч гэсэн хүний эрхийн одоо асуудлаар гаргаж байгаа дотоодын болон олон улс бүс нутгийн хэмжээнд гаргаж байгаа шийдвэрүүдтэй энэ байр суурьдаа хардаг. Бид нар хүний эрхийн зөвлөлүүд ажиллаж байхдаа, гишүүнээр ажиллаж байхдаа энэ бодлогоор энэ шийдвэрт, энэ тогтоолд ийм бодлого баримталсан, ийм байр суурь баримталсан учраас энийг дагахын зүйтэй гэдэг бол бидний суур зарчим болоод явж байгаа гэдгийг би аль биесээр хэлж байна. За Монгол улс бол хүний эрхийн зөвлөлийн гишүүнээр ажиллахдаа дараах тогтоолуудыг дэмжиж төлөө санал өгч зөвшөлтсөд одоо нэгдсэн үүнд иргэний нийгмийн орон зайг хамгаалах, хүний эрхийг хамгаалагчид, хүний эрхийн үндэсний байгууллагыг бэхжүүлэх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, тайван замаар чагсаал цуглаан хийх, сэтгүүлчдийн аюулгүй байдлыг хангах, захин мөрөндөх хувийн нууцтай байх эрх, захин ертөнцид хүний эрхийг хангах асуудал, бизнес ба хүний эрхийн асуудлын хүрээнд эгийг хариуцлагыг сайжруулах, хохирлыг барагдуулах, за мөн уугуул иргэд цөөнхийн эрх, хүний эрхийн боловсролын асуудал, охид эмэгтэйчүүд, мөн хүүхдийн эрх болон бэлгийн чиг хандлага, гендер сүнэлтэд ялварлан гадуурхалтаас сэргийлэх, хүний эрхийн зөвлөлийн тусгай процедур, мандат эзэмшигчтэй хамтран алдаа ажиллах асуудлыг би энд хамааруулж байгаа юм аа. За үүний дотор энэ цаазаар авах ялын асуудал, хүний эрхийн салбарт нэгдсэн улсны байгууллага түүний механизмуудтай хамтран ажиллах, за хөдөө аж ахуй болон хөдөө орон нутагт ажиллагчдын эрх, хүний эрхийг хөхүүлэн дэмжихэд хүний эрхийн зөвлөөс оруулж байгаа хувь нэмэр, гадаад өр, олон улсын санхүүгийн бусад хариуцлага ба хүний эрхийн асуудал, дарамт хавчлагын асуудал, хүний эрх ба шилжилтийн үеийн шударга ёсны тогтолцоо, галт шилжүүлэх асуудал ба хүний эрхийн одоо уялдаа холбоо, иргэний нийгмийн орон зайг хамгаалах, хүний эрхийг хамгаалах үүднээс хар тамхины асуудлыг шийдвэрлэх чиглэлээр хамтран ажиллах, за бэлгийн чиг хандлага, гендерээс үүдэлтэй адлагчлалаас хамгаалах асуудал эрхэлсэн тусгай шинжээчийг томилох зэрэг асуудлаар одоо гишүүн улсуудын дунд тухайн үед бол нэлээд байр суурь зөрүүтэй, бас санал шүүмжлэл ихтэй, одоо бидний хэлдгээр controversial ийм тогтоолууд байсан. За энэ тогтоолууд дээр Монгол улс төлөө санал өгч дэмжиж ажилласан гэдгийг та бүхэнд мэдээлье. За хүний эрхийн зөвлөлд ажиллаж байгаа хугацаанд бид нэр сэдвчилсэн тогтоолын агуулга, зорилгыг дэмжиж хамтралсан зохиогчоор бол нийтдээ 30 орчим тогтоолд хамтран зохиогчоор оролцсон. Өнөөдөр Монгол улс хоёр тогтоол хүний эрхийн зөвлөлөөс гардаг хоёр тогтоол дээр одоо яг цөм бүлэг буюу санаачлагч гэж явдаг. Хэрэдийгээр одоо хүний эрхийн зөвлөлийн гишүүнээр бид нэр ажиллагаа болсон ч гэсэн одоо хоёр тогтоол дээр одоо манай нэр одоо хүртэл гарч байгаа. Бид нарын тогтоолынхоо агуулгыг шинжлэх, улс орнуудын дэмжлэг авах чиглэлээр хүний эрхийн зөвлөлийн гишүүн биш болсон ч гэсэн одоо үргэлжлүүлэн ажиллаж байна. Энэ бол одоо Ирланд, Австри, Ботсван болон Уругвай улстай хамтран санаачилсан 5 хүртэлх насны хүүхдийн урьдчилсан сэргийлж болох үс эндэгдэл болон өвчлөлийг бууруулах сэдвтэй тогтоол байгаа. Нөгөө нэг тогтоол нь бол Швейцар, Бельги, Франц, Мексик, Бенин, Коста Рика, Молдов улстай хамтарсан цаазар авах ялын тухай гэсэн тогтоол байгаа. Тэгээ энэ хоёр тогтоол бол одоо өнөөдөр Монголын ингээд нэртэй явдаг ийм тогтоолоо.
За хамтарсан мэдгэдлийн тухай бас би та бүхэнд товч хэлье. Энэ тогтоолоос гадна хүний эрхийн зөвлөлийн одоо ажлын хүний эрхийн зөвлөөс гардаг чуулганы үеэр одоо гардаг улс орнууд байр сууриа илэрхийлдэг нэг арга хэрэглүүр бол хамтарсан мэдэгдэл. Тэгээ ер нь хүний эрхийн зөвлөлийн үйл ажиллагааг ажиглаж байхад бол байнга одоо давтагдаад байнга гардаг уламжлал тогтоолууд байдаг. За шинэ одоо тогтоол, шинэ санаачлаг гарч байгаа нэг ийм процедур байх шиг байгаа. Тэрийг зөвхөн өөрийн ажиглалтаар хэлэхэд бол чуулганы үеэр одоо ер нь 100 орчим бараг тийм ариун 100 орчим одоо сайд ивент гэж ярьдаг. Сайд ивентүүд болдог. Сайд ивентээр одоо анх одоо санаачлагаа одоо улс орнууд гаргаж эхэлдэг. Одоо олон улсын байгууллага, бусад төрийн бус байгууллагуудтай хамтраад. За сайд ивентэд хийж одоо бас улс орнуудын хүлээж авж байгаа одоо байдлыг бол тандаж үздэг. Тэгээд түүнийхээ дараа хэрэгцээд улс орнуудын хүлээж авж байгаа байдал одоо боломжийн гэж үзжээвэл тухайн санаачлагч орон хүний эрхийн зөвлөлийн чуулганаар нэг panel discussion явуулах юм санал гаргадаг. Panel discussion-ы дараа хүний эрхийн дэд комиссарын алба болон тухайн асуудлыг хариуцсан тусгай илтгэгч, бие даасан шинжээч нарт хандаж энэ асуудлаар нэг тусгайлан та бүхэн одоо ихтгэл бэлдээд хийчээ, тайлан гаргаад хаачээ, судалгаа хийгээд хийчээ гэсэн одоо шийдвэрийг гаргуулдаг. За ингээд тухайн асуудлаар тайлан судалгаа бэлтгэдэд гарч ирээд үнэхээр энэ асуудал бол тулгамдж байгаа юм байна. Энэ асуудлаар хүний эрхийн зөвлөл ямар нэгэн одоо шийдвэр гаргаж тодорхой арга хэмжээ авах ёстой байна гэж үтсэн тохиолдолд бол яг тогтоол төсөлж санаачилж ингээд тогтоол болдгийн ийм нэг процедур ажиглагдаад байгаа. Тэгэхээр анх одоо энэ мэдгдэл гаргана гэдэг бол энэ асуудлууд мэдгдлээр гарч ирж байгаа асуудлууд бол цаашдаа явандаа бол хүний эрхийн зөвлөлийн нэг тогтоол юм уу шийдвэр болох бас магадaltaй ийм асуудлууд олон улсын анхаарлыг татж байгаа асуудлууд юм байна гэж та бүхэн ойлгож болно. За энэ 3 жилийн хугацаанд бид нар 39 удаагийн хамтарсан мэдээлэлд нэгдэж орсон. Та бүхэнд гол мэдээллүүдийг бас мэдээлье. Уламжлал болсон бас хэд хэдэн мэдээллүүд байдаг. Жил болгон одоо тухайн санаачилсан орн нь мэдээлэл гаргаад явдаг. Энэ бол хууль дээдлэх ёсны тухай. За хүний эрхийн зөвлөлийн тусгай мандат эзэмшигчдэд бүх улсаас байнга хүчинтэй урилга илгээх тухай, цаазаар авах ялын тухай, хүний эрхийг хамгаалагчийн тухай, хүний эрхийн зөвлөлийн арга барилыг сайжруулах тухай, олон улсын эмэгтэйчүүдийн өдөр зэрэг уламжлуулсан мэдээллүүдэд Монгол улс нэгдсэн. За түүнээс гадна хүчээр алга болохоос бүхнийг хамгаалах тухай, онлайн эрхчлөө эвслийн Женевт гишүүн орнуудын нэрийн өмнөөс гаргадаг уламжлалт мэдээлэл. За үзэл бодлоо илэрхийлэх, хүний эрхийн түгээмэл чанарын тухай, эмэгтэйчүүдийн олон талд оролцоог хангах, хүүхдийн боловсрол, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг чадваржуулах, эрхчлөөгөө асуусан хүүхдүүдийн тухай глобал судалгааг дэмжих, мөн аюулгүй эмх зэгцтэй дэг журамтай шилжилт төлөвлөгөөний төлөөх компакт хэрэг дэмжсэн цаг үеийн шин чанартай хамтарсан мэдээллүүдэд эв санааны нэгдлээ илэрхийлж нэгдэж орсон. За сайд ивентүүдийн хувьд хүний эрхийн зөвлөлийн үйл ажиллагаанд оролцохын одоо улсын чуулганы үйл ажиллагаанд оролцохын сацуу энэ хүрээнд зохион байгуулагдаж байгаа. Бусад арга хэмжээг хамтран зохион байгуулж шийдвэр санаачлагтай ажилласан гэж бид нар үзэж байгаа. Хүний эрхийн зөвлөлийн гишүүнжлийн сонгуульд нэр дэвшиж байгаа улс орнуудтай жил болгон хийдэг энэ уулзалт хилцүүлгийг Amnesty International болон хүний эрхийн төлөөх олон улсын алба төрийн бас байгууллагатай Монгол улс хамтарч 3 жил зохион байгуулсан. За энэ арга хэмжээ бол хүний эрхийн зөвлөлийн гишүүнээр нэрээ төвшүүлж байгаа улс орнуудын хувьд үүрэг амлалтаа танилцуулах, бусад орнууд болон иргэний нийгмийн байгууллагуудын одоо хувьд сонирхсан асуултуудаа асууж хариулт авах боломж олгодог. Одоо гишүүн орнууд бол өндөр ач холбогдол өгдөг ийм сайд ивент. За үүнээс гадна хүний эрхийн зөвлөлийн 39-р чуулганы хүрээнд 18 оны 9 сард дэлхийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэх орон нутгийн шийдэл хүний эрх ба хөгжлийг урагшлуулахад иргэдийн оруулах хувь нэмэр оролцоо гэдэг сэдвт одоо баг хурлыг хүний эрхийн дэд комиссарын албатай хамтран зохион байгуулсан. За энэ арга хэмжээнд энэ жарлангуй өөрчлөлт кампанит ажлыг амжилттай хэрэгжүүлж байгаа нутгийн шийдэл төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн дараа оюун гэрэл оролцсон. За энэ арга хэмжээ бол тусгай энэ үндэсний ус ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн асуудал хариуцсан тусгай илтгэгч Хейлерийн айлчлалын дараа бол боснороо бас ач холбогдолтой болсон гэж бид нар үзэж байгаа.
За хүний эрхийн зөвлөлийн гишүүний хувьд бид нар улс орнуудтай хүний эрхийн төлөв байдлыг хэлэлцдэг ээлжид нэгдсэн хилцүүлэг UPR-ын үйл ажиллагаанд бас идэвхтэй оролцлоо. Энэ хугацаанд та бүхний харж байгаа энэ улсууд дахь хүний эрхийн төлөв байдлыг одоо хэлэлцэхэд ажлын хэсгийн илтгэгчээр ажилласан. Монгол улс бол хүний эрх хэрэгжүүлэг дэдэлсэн, ардчилсан улс орны хувьд хүний эрхийн төлөв байдлын ээлжид нэгдсэн хэлэлцүүлгийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож улс орнууд дахь хүний эрхийн ололт амжилтыг сайшааж хүний эрхийн хэм хэмжээний үүднээс бас хэрвээ одоо тухайн оронд тулгамдж байгаа шийдвэрлэх ёстой асуудал байх юм бол зөвлөмж бас өөрийн зөвлөмжийг өгсөн. Хүний эрхийн зөвлөөр ажиллаж байгаа хугацаанд бид нар Amnesty International байгууллагын тавьсан саналыг судалж үзээд Япон, Богд найрамд Солонгос улсын хүний эрхийн төлөв байдлыг хэлэлцэх үед тухайн улсуудад бас хүний эрхийн цаазаар авах ялыг халахын зүйтэй гэсэн зөвлөмжийг өгж ирсэн. Одоо бид хүний эрхийн зөвлөлийн гишүүн биш ч гэсэн одоо ээлж нэгдсэн хэлэлцүүлгүүдэд идэвхтэй оролцож байгаа. За өнгөрсөн 11 сард болсон ээлж нэгдсэн хэлэлцүүлгийн 34-р чуулганаар Ирак, Египт, Казахстан дахь хүний эрхийн төлөв байдлын тайланг хэлэлцэхэд Монгол улс хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, за мөн эдгээр улсуудад одоо цаазаар авах ялыг халах асуудлаар бол тодорхой зөвлөмжүүдийг өглөө. За бид бол одоо хүний эрхийн зөвлөлд ажилласан ажлаа сайдын зөвлөлөөр өнгөрсөн оны 4 сард хэлэлцэж дүгнэлт гаргасан. Монгол улс өөрийнхөө хүний эрхийн бодлого, байр суурь үйл ажиллагааг олон улсын хамтын нийгмийн хүрээнд бол таниулж одоо мөрөө үлдээж чадлаа гэж бодож байгаа. Тэгээ өнөөдөр ингэсний одоо үр дүнд нөө бол улсын бус байгууллагууд хүний эрхийн зөвлөлийн хүрээнд ч гэсэн танах энэ чиглэлээр илүү ач холбогдол өгж ажилладаг, танаа хүний одоо засгийн газрын бодлогын тэргүүлэх чиглэл чинь энэ асуудал байдаг. Тийм учраас бидэнтэй одоо энэ асуудлаар, энэ санаачлагаар, энэ тогтоолоор хамтарч ажилласаа гэсэн одоо улс орнуудаас ийм хүсэлт хандлагууд бол олноор ирж байгаа. Дотооддоо гэх юм бол нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын байгууллагууд тэр дундаа одоо хүний эрхийн одоо зөвлөл зэрэг энэ чухал байгууллага, энэ бол улс төрийн шин чанартай байгууллага, асуудал маань өөрөө улс төрийн шин чанартай. Тэгэхээр яг өдөр тутам бидний хийжсэн ажил бол их амаргүй байсан. Ялангуяа одоо би сая дурдсангүй, би илүү бол одоо сэдэвчилсэн тогтоолуудын талаар сайн ярьлаа. За яг улс орнууд руу чиглэсэн country specific гэдэг тогтоолууд байдаг. Энэ дээр бол одоо бусад улс орнуудаас хээхэн шахалт бас ирдэг. Та нар одоо энэ асуудлаар ийм байр суурьтай болооч ээ, ингэж дэмжээч ээ, эсвэл бити дэмжээч ээ, ийм өөрчлөлт хийгээч ээ гэд. Тэгэхээр энэ дунд бол одоо зарчмын байр суурийг хадгалж, аль аль талынхаа байр суурийг бодолцож, бусад улс орнууд дээр орнуудтай хөгжүүлж байгаа хоёр талын харилцаа хамтын ажиллагаагаа бодож, одоо жин тунгийн тааруулж байр суурийг тодорхойлно гэдэг бол бидний хувьд бас тийм амар биш ажил байсан. Гэхдээ одоо аль болох тал талын байр суурийг бодолцож одоо голч шийдвэр гаргахын төлөө ажилласан. Тэгэхээр энэ бол яг дипломат ажилтнуудын хувьд ур чадвараа нэмэгдүүлэх, бодлого боловсруулах, шийдвэр гаргах, мэдээлэл бүрдүүлэх, бусад талуудтай яриа хэлцээ хийх, манлайлал одоо үзүүлэх зэрэг бас олон одоо ур чадварыг биднэрт өгсөн. Бидний одоо чадвах, нөөц өсөх, бэхжихэд одоо их тус нэмэртэй ийм сонгуульт ажил байсан гэдгийг бас энд хэлье. Энэ нь одоо цаашдаа манай бас бусад гадаад бодлогын хоёр талын харилцааны бүс нутаг олон улсын хэмжээнд явуулж байгаа бусад одоо чиглэлийн бодлого үйл ажиллагааг урагшлуулахад бас нэмэр хувь нэмэр одоо үр дүнгээ өгч байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За энэ бол одоо бас Европын холбооноос бидэнд төгсөн үнэлгээтэй ч гэсэн уялдаж байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бас ганц нэг зүйлийг бид нар бас иргэний нэмийн байгууллагын зүгээс нэмжлэхэн зүйтэй гэж бодож байна. Тэр юу гэхээр Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн хүний эрхийн төлөв байдлын ээлж дүгнэлт хэлэлцүүлэх механизмд одоо энэ жил ингээд 3 дахь удаа оролцож байна. Тэгэхээр хамгийн анхны буюу 2010 оны яг хэлэлцүүлгийн үеэр иргэний нэмийн байгууллагууд хамгийн хурж иржсэн хүндрэл юу гэхээр төрийн байгууллагуудтай зөвлөлтөд бол их хүндрэлтэй байсан. Бид нар ихэвчлэн төрийн байгууллагуудыг ураад зөвлөлдөх уулз зохион байгуулъя гэхээр холбогдох хүмүүс нь биш нэг дөнгөж нэг ажил авсан ч байдаг юм, эсвэл тэр асуудлыг тухайлан мэдэхгүй хүнээ явуулцдаг.
тэг яг хилцэх ярилцах боломжгүй байж ирсэн. За тэгээ гадаад харилцааны яам яг энэ дэргэдээ хүнэрхийн элтэс гэж байгуулад ажилласан цагаас хойш үндсэндээ энэ зөвлөлдөх үйл явцад маш том одоо ахис дэвшил гарсан гэж хэлмээр байгаа. Юу гэхээр 2015 2020 оны гээд яг эдгээр хилцүүлэхэд бол харьцангуй маш их одоо яг жинхэнэ утгаараа зөвлөлдсөн, ярилцсан, хэлэлцсэн ийм одоо уулзалтууд болж чадсан. Нөгөө талаасаа хүнэрхийн элцийн одоо бас хийсэн одоо нэг гавьяатай зүйл бол юу гэхээр ямар тач хүнэрхийн анхны хилцүүлгийн дараа үйл ажиллагааны төлөвлөгөөгөө засгийн газар баталсан. Энэ төлөвлөгөө бол хэн хариуцахын ямар үе шаттай яг юм юу ч байхгүйсэн. Энэ үе шатыг 2015 оны хилцүүлгийн дараа хүнэрхийн хилцүүл үнэхээр энэ үйл ажиллагааг маш гүнзгий одоо засгийн газрын хуралдаанд оруулж танилцуулсны үр дүнд энэ асуудлыг зохицуулах хороо гэж байгууллаа. Зохицуулах хороо бол зөвхөн одоо үгдгийн төрийн байгууллага биш, төрийн бас байгууллагуудын төлөөлөлтөөр ингээ байгуулагдсан. Энэ зохицуулах хороо жил бүр яг хүнэрхийн зөвлөлийн энэ дүгнэлт хилцүүлгийн зөвлөмжийн хэрэгжилтийг бас авч хилцдэг ийм чиг үүргийг хүлээсэн. Энэ бол яхаа вөхөр маш том ахис дэвшил гэж хэлмээр байгаа. Нөгөө талдаа бол бид нарт ихтэй бас зүйл дээр шөмжөлтэй хандж байгаа. Тэр юу гэхээр энэ зохицуулах хороо маань хангалттай сайн ажиллаж чадж гэнэ үгүй бас тийм сайн ажиллаж чадахгүй байгаа. Гэхдээ мэдээж зэрэг 15 онд энэ нэг байгуулсан бол одоо магадгүй 20 онд цаашаа бол яг хөр энэ зохицуулах хороог илүү амьд байнга яг жил тутам энэ хүнэрхийн асуудлыг хилцдэг ийм болоход бас яг хүнэрхийн хилцээс цаашаас анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Энэ бол яхааргүй хүнэрхийн хилцэлтэй хамтарч ажилласан бидний бас нэг амжилттай түүх юм аа. За дээрэс нь бас нэг зүйлийг нэмж хэлэхэд өнөөдөр хүний эрхийн одоо өчигдөр өнөөдөр маргааш гэдээ ярьж байна. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын түвшинд ямар одоо чиг үүрэгтэй яаж оролцсон, ямар идэвхтэй байр суурь баримталж ирсэн бэ гэдгийг бол саяны танилцуулга бол биднэрт харууллаа. Гэтэл бас дотооддоо яг энэ хүний эрхийн хамгаалагчийн эрхийг хамгаалъя гэд энэ хууль эрх зүйн орчныг бий болгох чиглэлээр бас гадаад харилцааны яам маш их санаачлагтай ажиллаж байгаа. Энд бол иргэний нийгмийн байгууллагууд бас биднэрт талархалтай хандж байгаа гэдгийг хэлмээрээ.